Ус бол хамаг амьдралыг тэтгэгч чанд мэн Эрдэнэ гэлтдэг. За ангараг гарагийн гадаргуу дээрээс ус олсон гэсэн мэдээлэл CNN агентлагаар хамгийн ихэд цацагдсны дараа хүн бүрийн толгойд орж ирсэн бодлол мэдээж тэнд амьдрал байгаа юу? За таашлах юм бол Холливуудын кино зөвнөл цохолууд дээр гардаг шиг харгаргийн хүмүүс одоо үнэхээр байдаг юм уу гэсэн ийм бодол орж ирсэн. За тэгвэл яг одоо миний барьж байгаа энэхүү зураг бол сониуцгын станцаас илгээсэн ангараг гарагийн гадаргууг авсан зураг байгаа. За эдгээр яг зургнууд дээр бол нилээд одоо сонирхолтой, хачирхалтай одоо ийм одоо объектууд бол бууж үлдсэн. Одоо интернет хэрэглэгчдийн нилээд их одоо мархад бол хүргэсэн байгаа юм. За тэгвэл бид энэ талаар бас энгийн иргэд одоо яг энэ талаар ямар бодолтой байгааг бүгдээрээ асууцгаая. За энэ болохоор ангараг гараг дээрээс авсан NASA-гийн гэрэл зургууд байгаа байхгүй юу? Тэгэд энэ зурган дээрээс та яг юу харж байгаагаа бидэнтэй хуваалцахгүй юу? За одоо мэдгүй нэг амтэн юм уу даа чи? Ямар амтэн бэ? Гүрэл шиг юм уу? За тэгвэл энэ зурган дээр малгай байна. Малгай байна. Каск юм уу? Каск уу? За тэгвэл энэ зургийг юу гэж хаач? Хөшөө юм уу, хүн юм уу? Тэр нэг хөшөө хүн шиг сууж байгаа чулуун хөшөө шиг л юм байна шүү дээ. За тэгвэл ийм зургнууд байгаа. Тэгвэл та хар гаргийн хүн байдаг гэж хэлдэг үү? Байдаг л хэлэх үү гэдэг. Байдаг гэж боддог. Та яг үгүй жадж дээ. Мэдхгүй байна мэсэ. Байдаг хоёр. Байдаг гэж. Үний дүрсэн биш үү? Яг хүн дүрсэн. Төхөө эмхтэн хүн. Эмхтэнний дүрсэн? Тий. Чи юу харж байна? Эмхтэн хүн л харж байна. Амт мэн. Ямар вэ? Гүрүүл. Гүрүүл дээ. Аа. Энд зам дээр. Малгай. Малгай. Хүний малгай л. Хүний малгай. Тэ, цэргээ. Цэргийн малгай. Тэ, цэргээ. За тэгвэл хар гаргийн хүн байдаг гэдэг үү? Үгүй. Үгүй. Ягаад гэдэг вэ? Өөрсдөө шууд хотлаа шүү дээ. Хотлаа гэдэг. Ер нь хотлаа хөг итгэдэггүй шүү дээ. Зүгээр мэдхгүйдээ ер нь хотлаа ах л гэж боддоо шүү дээ. Ангараг гарагийн зургийг үзсэн иргэд ийм үзэл бодолтой байна. За тэгвэл бид энэ талаар мэрэгчлийн тайлбарыг сонсохоор сониуцгын станцын эрдэмтэн Асаван Васавадтай интернетээр холбогдож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та дөнгөж сая сонссон байх иргэд энэ одоо зурган дээрээс гүрвэл эмхтэй хүн зэрэг зүйлэдэг бол харж байгаагаа бол одоо илэрхийлж байна. За тэгвэл та энэ талаар яг ямар тайлбар өгөх вэ? Үнэхээр одоо ангараг гараг дээр ийм хүн гүрвэл эсвэл иймэрхүү объектууд байдаг юм болов уу? Хүмүүс зурган дээрх объектуудыг ингэж харж байгаад сониучхан төсөл дээр ажиллаж байгаа 500 гаруй эрдэмтэд маш их баярлаж байна. Гэхдээ та нарын төсөлж байгаа төстэй зүйлсийг ангараг дээр одоогийн байдлаар хараагүй л байна. Яг одоогийн байдлаар бидэнд ангарагийн харах эсвэл гүрвлийн ямар ч баримт хаалгалаа. Эргэлзээг төрүүлж байгаа эдгээр зургууд нь за илэгцэн чулуу за эсвэл зүгээр л сүудэр гэж NASA-г эрдэмтэд тайлбарлаж байна. За мөн ангараг гаргийн гадаргуу дээрээс олдсон. За энэхүү одоо ус нь маш шаруу давстай учраас амьдрал үүсгэх боломж байгаа эсэхийг бас тайлбарлаж чадаагүй байгаа юм. За гэхдээ л усны шинж тэмдэг олсон гэдэг нь дараагийн агуу нээлт хөтлөнө гэдэгт NASA-гийн эрдэмтэд бол найдаж байгаа. За үүнээс гадна 2025 он гэхэд гадаад гарагаас амьд биет оллоо гэсэн таамаглалыг дэлхийн хамгийн алдартай мөн хамгийн туршлагатай эрдэмтэд гаргаад байгаа. Та бүхэнд дахин сануулъя.